Монголын сугаас энэ удаад эрхэм үзэгчдтэй харсыг дээд зэргээр чийгшүүлж зөөлөн булбар олгодог. Мөн дээрээс нь арсанд үссэн батгашил, нөсөө толбыг арилгаж, үрслэг басгадаг үйлчилгээтэй нүрний маскыг санууллуулж байна. Энэхүү нүрний маск маань сүүлийн үед гоо сайхны бүтээгдэхүүн төлхөө ашигладаг эмгэн хумсны найрлагтай гэдгээрээ давуу талтайгаа. Ингээд эмгэн хумсны найрлах нь таны арсанд ямар ач тустай олон үйлчилгээг үзүүлдэг талаар мэдээллийг хүргэе. Урд өмнө зөвхөн хүнсэнд ашигладаг байсан эмгэн хумсыг сүүлийн үед гоо сайхны тренд болгоод байна. Азийн болон Европын гоо сайхны брэндүүд эмгэн хумсны хандтай бүтээгдэхүүн гаргаж байгаагийн шалтгаан нь эмгэн хумсыг байрнаасаа хөдөлгөхөд байранд нь үлддэг эмгэн хумсны салстанд коллаген, эластин, гликолийн хүчил, гиалуроны хүчил, Е витамин, уурга зэрэг байгалийн цэвэр чийгшүүлэгч хүчин зүйлсүүд агуулагддаг. Эдгээр найрлага нь нарийсыг чийгшүүлж нөхөн төлжүүлэх чадварыг нэмэгдүүлдэг. Батга, өрөвсөл, нүхчил зэргийг арилгаж, арьсыг тайвшруулах үйлчилгээ үзүүлдэг. Гиалуроны хүчил нь арьсыг чийгээр бүрэн хангаж өгдөг учраас гялалтсан зөөлөн харагдулдаг байна. Shop Mongolia сувгаас тань санал болгож байгаа энэхүү маск нь таны арьсанд шаардлагатай бүхий л үйлчилгээг цогцоор нь үзүүлнэ гэдгээрээ онцлогтой. Орой унтахдаа нүрээ сайтар цэвэрлсэний дараа маска түрхэж унтаад өглөө сэрэхэд арьстай зөөлөн толгор болсон байх болно. Хүйтэн ширүүн уур амьсгалтай оронд арьс маш амархан гимтдэг бөгөөд энэхүү маск нь гимтсэн арьсанд тижээл өгч сэргээдэг гэдгээрээ давуу талтай. Гэрийн нөхцөлд арьсаа арчлах хамгийн хялбар бөгөөд үр дүнтэй органик арьс арчилгааг танд санал болгож байна. Хүний арьс хамгийн ихээр арчилгаа болон чийгшлийг шаардаж байдаг үйлрэл бол яхааргүй хаврын үйлрэл байдаг. Тэгвэл бүсгүйчүүдэдгээ залуус маань ч гэсэн арьсаа арчилж энэхүү бүтээгдэхүүнийг сонгоорой. Энэхүү бүтээгдэхүүн таны арьсанд тулгарсан олон асуудлыг цогцоор нь шийдэх үйлчилгээтэй эмгэн хумсны найрлагтай маск байгаа. Бүсгүй таны эрхэмсэг алхах нууц, эрүүл чийглэг арьс. Эмгэн хумсны найрлагтай энэхүү маск танд сэтгэл өөдрөг, хиний ч өмнө нүур бардам алхах баталгаа болно. Салоны мэт арьс арчилгааг гэртээ. Таны арьсанд дээд зэргийн чийгшил болоод арьсны өрөвслийг дарж торомсог зөөлөн арьстай болгох эмгэн хумсны найрлагтай маскыг 70-25 хуцаар захиалан үнгүй хөргүүлээрэй.